Сайн байцгаана уу? Та нар намайг одоо хаашаа явж байгааг миний нөө влогны гарчигнаас нь нэрнээс нь барыг мэдж байгаа. Би одоо ийшээ хотоос гараад надлах явж байна. Тэгээд яагаад явж байгаа вэ гэхээр нөгөө манай ажлын газрын маань ах уг нь ээлжийн амралтаа авсан. Тэгээд эмнэлэгт хэвтсэн. Бага амрангаа эмнэлэгт хэвтсэн. Тэгээд би ажлынхаа газар ахтаа бас нөгөө нэг ахыгаа эмнэлэгт хэвтсэн ахыгаа ирэх гээд явж байна. Өглөө босоод цай чанаад бууж игнээд тэгээд одоо налаах руу явж байна. Тэгээд гой зам налаах руу чинь хизээ замын заслаа. Одоо жил болж байгаа шүү дээ. Замын зассан чинь гоё нөө айгу хурдан яваад ирчих тийм байт. Бараг хэд хэд ганцлаас гарлаа. 30 40 минут явж байгаа юм аа яаж байгаа. За шин зам зассан тааш одоо байнга явдаг гой замаар явах гоё үстэй яах. Тэгээд одоо бид тэр налаа хавж. Тэгээд ийшээ би яваагүй айгу утсан байна. Тэгээ уг нь жоохон ногоон могоон байгаа болов гэж батсан чинь бүр уулмал бүр шалаад өчөхгүй болчих. За ингээха дүүн ингээд нөө влог хийж эхэлсэн. Яах вэ? Бичлэг хийгээд тэгээд YouTube-д байршуулдаг. Энгийн нэ. Тэгээд тагаа манай миний нөө юуны YouTube хуудасны нөө үзэгч нарт гоё мэдчилгээ хэлдэг. Аа, стап юм уу? Үгүй бүр YouTube-д ингээд нөө олон нийтэд ингээд видео хийж тавьдаг болсон баггүй юу би. Тэгээд та энд ирэхийн өмнө би нөгөө нэг ажлынхаа ахыг ирэх гэж байгаа энэ төргээ би нөгөө оршил хилцэн байгаа. Та тэгээд гоё имчилгээ сувилгааныхаа талаар Сайхан байна уу? За энэ шүү дээ миний нөгөө налаахад эргэж эргэх гэж ирсэн ажлаа маань ах энэ. Манай инках имчилгээ сувилгаан сайн баа гинэ. Би энэ сайн байна. Бид ирсэн баярлалаа. Ажлынхаа хамт олон долон менежертэй баярлалаа. За өнөөдөр би тэгээд амралтын өдөр болохоор би найз охтуудтайгаа хамт ийшээ тэрэлж рүү явж байна. Тэгээд сүүлийн үед нөгөө нэг Facebook-ээс ингээд зарыг нь айгүй харсан, рекламных нь нөгөө зураг энтрийг нь айгүй харсан. Тэгээд айгүй гоё нэг адал явдалтайгаар өнгөрөөхөөр шийдсэн. Тэгээ бидний одоо тэрэлж рүү хаашаа явж байгаа вэ гэхлээр бид нэр ийшээ явж гин. Тэгээд бүгдээрээ бидний газар ярьсан газар очиад өнөөдрийг хамтдаа өнгөрөөе. За бид хэд нөгөө морин аяллахаа газар ирсэн байна. Тэгээ энэ тэрэлжээс нөгөө нэг 100 лам билүү 1000 ламын агуу билүү. Тэрнээс нэг 2 3 км өнгөрөөд зүүн гар тал руу шорон замаар явсаар хагаад ороод ирд юм байна. Морь унж чадах билүү? Анх удаа унж байгаа. Анх удаа штэ хаа. Чадна чадна. Тий. Харин бүр хамгийн номхон морин л унмаар байна. Ингээд нэг ийм газар байна. Тэр цаана харагдаж байгаа, энэ харагдаж байгаа хэсэг болох дээр нөгөө юу нэ, унуулдаг моринууд гэдэг. Одоо дахиад 8 хүн юмж ирж байгаа гэж. Тэгээд нэг ингээд групп баг болоод тэгээ явцгаах юм байна. Морин яг морин аялал маань одоо ингээд эхэлж байна. Би тэгэхээр цааны нөө талиу хол морин унлагын төвөөсөө гараад тэгээд би тэгэхэд одоо ингээд аялдаа гарлаа. Ойролцоогоо нэг 5-аас 6 цаг аялал маань үргэлжилдэг гэж байна. Орой нэг одоо цаг 12 цаг болж байна. Тэгээ нэг 3 нэг 4 5 цаг гээд буцаад энэ бааз дээр ирдэг гинэ. Тэгээ одоогоо ай модоор аялна, гол ус туулна. Айгүй гоё аялал болох юм шиг байна. Тэгээ нард манай найзууд явж байна. Сайн уу гэрээ. Тэгээд бүгдээрээ гонороо аялалтайгаа хамтдаа агаарэ. Өнөөдөр чинь хагас өдөр. Тэгээд амралтын өдөр юм чинь гоё найзуудаараа хөвчлөлтэй гоё өнгөрөөе гэж бодоод анх удаа морин аялал гарч ин айгүй гоё идэх юм бэ. Яг гоо баазсаа гарна хотог байгаа ч гэсэн гоё байдаг юм байна. Манай найз охтууд энэ ард явж байна. Тэгээд ингээд бид явж байна. Энэ манай хөтөч энд явж байна. Тэгээд урдаа бид чинь бас ингээд багаараа тэгээд баг үүсгэж ингээд бид явж байгаа. Нөгөө баазаасаа гараад энд нөгөө 100 ламын агуу. Энд нөгөө замын хажууд байдаг. 100 лам билүү 1000 лам билүү. Тэр Авгаа хажууд ирсэн байна. Тэгээ энд ерөөхдөө одоо ингээ жоохон амарч аваад одоо чинь бараг 3 4 км мороор явцсан. Тэгээ одоо жоохон амарч аваад тэгээд одоо эндээс одоо хаач хөдлөө бүгдээрээ. Туулгал орно да. За эндээс бид хэд одоо туулгал орно гэж байна. Логныхоо дүрсийг авч байна. За тэнд ингээд манай найзууд ээ. Энэ бас замын амарч байгаа хүмүүс ээ. Энд манай морь байна. Яа бид хэд туулгалаа туулаад. Тэгээ модон дундуур одоо ангилал маань үргэлжилж байна. Йоо, навчис газар унтсан, шар шархтыг дуграад. Бүр үнэн гоё юм өнөөдөр нэр. Тэжгүй юу? Тэжгүй гоё юм. Өнөө бүр аим гоё харагдчих. Бүү. Үнэн гоё харагдчихна. Аа, энэ үнэрийг бүр та нар үнэрлдэг ч олоосаа. Болдгоор би энэ видеоноосоо та нарт үнэрийг мэдүүлнэ. Тий. Яг тийм гоё намар олоод, навчин унаад. Тэгээд ингээд нэг олон морь зэрэг явж байгаа болохоор ингээд шарх шарх гэж дуурж байгаа нь хүртэл амар гоё сонсогдчихээн. Тэгээд ер нь ингээд ажлын 5 өдөр ажилладаг, магадгүй 6 өдөр ажилладаг хүмүүс ч юм уу нэг өдрийг ч гэсэн ингээд гоё амралтын өдөр сонирхолтойгоор ингээд өнгөрөөвөл айгүй гоё юм байна. Тэгэн гоё амарч болж чадах юм байна. Оо, аас би тормоор дайраад би ч гэсэн янз явж байна. Ингээд хуваа маань наад явж байна. Энэ морин хуваа. Морь унгүй төвийн өнөөдөр аялсан гişүүд маань энэ хэвчээ байна. Энэ цаашаа гарё. Хүй, энэ сэлэжник хараарэ. Ой, яна энэ. Эднэ орхиод яв. Нүд нь хачин болсон юм. Тэний гутал наацна тулаа. За за. Сая өмнөх гол нь айгүй гүн жоохон гүнзгий гол байсан. Одоо сая нөгөө хөтчээс асуусан чинь нэг тийм гүнзгий биш гүнхэн гол гэж байна. За мормон хуваагаад байгаа л явъя. Өвөл бас явбал сонирхолтой юм байна тий. Тийм үү. Тэр бас сонирхолтой дээ. Оо. За энэ гацсан гат. Яса. Яра. Оо, чи намайг юу юм модон дундуур аваад яваад байна морь минь ёо. Ийш хасаад өөрөө байх. Йоо, энэ гусан дотор бүр Өөрөө хөтлөхөөр ийш байгаа. харин хөдлөөд байна. Агийн болон гарсан бол а гусан орсон гэж гараагүй. Бид морь ингээд амын сууд тавиад өөр өөр юм ингээд тайван гол суудлаар харагдсан. Манай найзууд бид хэд ирээд анхудаа морин дээр ингээд суугаа морь унаа тийм олон цагаар гол нохороо ингээд ажиж авч үзэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн хувьд бидний амт үнээр гоё юм байна. Тэгээ бид нар болохоор өнөөдөр Чожонхот морь унжийн төв дээр тийм хуваараа нөгөө нэг гэр ам гэр бааз ажилладаг хүмүүс тэгээд холбогдоод тэрэлтэй байт юм байлаа. Яг нь аюултай. Чү. Чү. Аа, тийш байгаа жоохон. Чү. Оо, тийш бүр амар гүндгий олж ирсэн. Өнөөдөр газаастай гоё дулаах өдөр ээ. Миний vlog-ын vlog-д орж байгаа шүү. Хай vlog. Тулаа миний наадгаа сэтгэлээ хаваалцаач тээ. А? Сэтгэлээ хаваалцалтаа. Аа, гоё на. Амралтын өдөр нь гоё өнгөрч байна уу? Тэ. За зэ. Өө, морин унсгын төвийн багийнхан маань одоо хоолндоо орж байна. Ажил суудсан юм бэ. Өдрийн хоол цөөвөн. Хөдөж өстө мундаг юм аа нэрээ. Йоо, зам дээр зогсоод зам ам хааж өгч Өдрөө өөрчилж авч байгаа юм уу? Цагаан аднаас тэр За тавьсан. туу цагаа ороо. Би надад. Ийм аяг хийж байгаа юм гэж бичээрэй за. Өдрийн цай наанда. Өдөр гэж одоо баг цаг хэдлээ даа. 4. Би аваагүй. Хоолндоо биш. Бидний хоол аюулгүй амттай. Нар шарсан талсан билүү Нарийн барьсан айсан билүү Нахитэл сойсон барьсан билүү Айхор хи намраа гэж юусан билээ Дулида би намар юуга дууланхан байж л өдий За бид хэд бүр явсаар агаад морин аялал маань одоо цаг хэд болчих 4:45. Одоо ингэж ихээр дус сал руу орж идэв. Бид хэд Тэрэлжийн уулууд уулны араар явсаар агаад одоо энд нэг хадан дээр уучлаарай хадан дээр гараад ирсэн байна. Тэгээд хат мод бол үнэхээр солиотой харагдаж байна өө. Гоё. Ингээд загсан зүг ч юм уу? Энэ нэг энэ ийм хад юм байна. Тэгээд морин аялал хийж байгаа хүмүүс мөн энэ хадан дээр гарч ирээ зураг мураг авахуулаад тэгээ өндрөөс бас байгалийн сайхан тогтцыг ажиглаад сууцгаад юм байна. Тэгээд өнөөдрийн маань морин аялал үнэхээр гоё юм, хадал явталтай. Тэгээд одоо би та нарт камера эргүүлээд нөгөө талыг харуулъя. Няма. Муу юм уу? Мөн шүү. Нөгөө хүмүүсээ буулгасан юм уу? Буулгацсан. Бүрэн дээлтэй юу? Үгүй хараа мараач ямар амар юм бэ? Бүрэн дээлбэл ялгаад биш юм бэ? Доор ингээд мордууд уяад үлдээсэн. Хашаасаа мэдж байгаа юм. Тэгээ ийм өндөр хадан дээр сууцгаач хүмүүс ийм хадан дээр гараад ирсэн байна.